Хорвол Лэдл таныг чиглэсэн байна. За, сайн байна уу та? За, танд 67 хэзээ сэтгэлийн бэлгийг уламжлая. За, сэтгэлийн үгтэйгээ би танд сэтгэлийн үгийг уншиж өгье. Ангир нялх үрс үнэр олуулаа заяасан алтан дэлхийн жамаар үрийн заяа хэлбэрлээ ширгэж үзээгүй мөөмөөрөө амин үрсээ тэтгсэн шившин бүүвэйлэх аялгуундаа олон үрсээ аргадсан сайхан бүсгүй өнөөдөр алдарт дэлхийн нэгдүгээр одонгоор энгэрээ мялааж байгаад нь бэрэгч хорвоол байдалдаа баярын мэнд хүргье гээд аз жаргал эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе гээд хадам дүү Батнарангийн гэр бүлээс сэтгэлийн бэлэг уламжилж байна. За, өнөөдрийнхөө сэтгэлээс хуваалцаач. Баярлалаа. Сэтгэл өндөр байна. Нэгдүгээр одон гарч ирсэн. Хамгийн түрүүнд дуудагдаж бас нэгдүгээр одонгоо авлаа штэ, тий. Тий. За, Сайхан сэтгэл өндөр байна. Гурван охинтой хүүхдүүдтэй хань ээжтэй аав ээжтэй бүгдээ дүү нартаа баярлалаа. Сэтгэлийн бэлгийг бас дүү нартаа баярлалаа. Сэтгэл өндөр байна. Баярлалаа. Энэ бол бас ээж хүний бас хамгийн сайхан шагналаа. Та тэгээд бас өнөөдөр бас орон нутагтаа нэгдүгээр одон хамгийн түрүүнд дуудагдаж авах нь бас айгүй бахархалтай байлаа. Тий. Сэтгэл өндөр байна. Сэтгэл баяртай. Тийм, баярлалаа. За, дүү нарынхаа тухай яриач. Дүү нартаа баярлалаа. Сэтгэл өндөр байна. Бүгд бүгдээрэнд нь сайн сайхан хүсье. Толгомдоо амар толгомдоо тэлэгч. Өөр хүүхдүүдэд эрүүл саруул эрдэнэ номтой бүгдээрээ сайн хүн болоорой. Тий. За, баярлалаа. Та эрүүл энх урт удаан наслаарай. Сайхан баярлаарай. Та бүхэн ч гэсэн ажлаа амжилт баярлалаа. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ Тунамлаг Гарден цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.